Баталгаажуулалт бол Ultima Business-ийн түнш бүрийн хувьд маш чухал алхам юм. Баталгаажуулах шатыг давснаар та системийн хууль ёсны хамгаалагдсан байдлыг дэмжиж хамгийн их боломжийг олж авна. Энэхүү заавраар бид Ultima Business-ээр бүртгэлээ хэрхэн баталгаажуулахыг тайлбарлана. Ultima Business-ийн хувийн танхимдаа нэвтэрнэ үү? Зүүн дээд болонд та баталгаажуулалтын төлөвөө харна. Одоо баруун дээд болондох бүртгэлийнхаа дүрс тэмдгийг товшиж бүртгэлийн тохиргоо руу очно. Дараа нь та Smart Pass Interface руу шилжин. Зүүн талын цэсээс Verification хэсгийг сонгоно. Нэр, овог, хувис, төрсөн огно, төрсөн газар, иргэний харьяалал, паспортын өгөгдөл гээд бүх талбарыг анхааралтай бөглөнө. Бүх талбарыг латин үсгээр бөглөх ёстойг анхаарна. Чухал: маягтыг бөглөхөд төрсөн газар, олгосон газар талбарт таслал. Нэр талбарт цэг зэрэг тэмдэгтийг ашиглахыг зөвшөөрөхгүй. Маягтыг бөглөсний дараа хадгалах дээр товшно. Таны баримт бичигт хүчинтэй хугацаа байхгүй бол та тохирох талбарт одоогийнхоос 5 жилийн дараах огноог оруулж болно. Үүний дараа баталгаажуулах маягтыг бөглөх 2 дахь хэсэг болох баримт бичгийн зураг байршуулах руу үргэлжлүүлнэ. Та 2 файл байршуулах хэрэгтэй. Пассворд эсвэл иргэний үнэлэхийн үндсэн хуудаснуудын зураг эсвэл скан, мөн үндсэн хуудсыг дэлгэсэн байдлаар пассвортоо байрсан гэрэл зураг эсвэл селфи. Анкетад заасан өгүүлийн зарим хэсэг нь баримт бичгийн биеийн байцаалт эсвэл иргэний үнэлэхний ар талд байвал баримт бичгийн 2 талын зургийг байршуулнэ. Бүх өгүүлэл нь тодорхой харагдаж байхаар баримт бичгийг барьнэ. Баримт бичгийг байршуулсныхаа дараа шалгах товчлуурыг товшно. Одоо хаяг бүглэх дараагийн алхам руу шилжие. Бүх мөрийг анхааралтай бүглэнө. Та баталгаажуулах анкетыг зөвхөн латин үсгээр бүглэх хэрэгтэй гэдгийг санано. Анкетыг бүглэсний дараа өөрчлөлтийг хадгалахаа бүү март. Танай улс Европын холбоонд ордог бол хаягийг баталгаажуулахын тулд баримт бичгийг байршуулж гэрийн хаягаа баталгаажуулах шаардлагатай. Танд паспорт эсвэл иргэний үнэлэхийнхээ үндсэн хуудсуудыг сканердах эсвэл зураг оруулах шаардлагатай. Танд паспорт эсвэл иргэний үнэлэх байхгүй бол өөр аль ёсны баримт бичгийн зураг эсвэл скан эсвэл зээлийн картын хуулга, орон сууцны төлбөрийн баримт, засгийн газрын байгууллагын захидал, даатгалын баримт бичиг, банкны хуулга, утасны төлбөр байж болно. Баримт бичгийг байршуулах өдрөөс 3 сарын өмнө олгосон байх ёстой. Баримт бичиг нь JPEG эсвэл PNG форматтай байх ёстойг анхаарна. Танай улс Европын холбооны хэсэг биш бол хаягаа баталгаажуулах шаардлагагүй. Бид латин, кирилл үсгтэй хэлдээр баримт бичиг хүлээн авдаг болохыг анхаарна. Баримт бичгийг өөр цагаан толготой хэлдээр олгосон бол нотариатаар баталгаажуулсан орчуулах хэрэг болно. Бүртгэл танд баталгаажсан даруйд бид танд мэдэгдэнэ. Бидэнд анкетын тухай асуулт гарвал манай тусламжийн алба үйлчилгээ тантай холбогдно. Тиймээс бид танд Smart Pass бүртгэлээ бүртгүүлсэн имейлээ шалгахыг зөвлөж байна.